Баяан Хонгор аймгийн зураач өвчтүүдийн холбооны тэргүүн Готвийн Цэрэндэрж гэж зураач байна. Зураачдын одоо үзэсгэлэн гэхээс илүү зураачдын одоо баяр, зураачдын одоо цогдралт ийм гоё наадам болж байна да. Уран зургийн наадам гэж хэлж болохоор ийм гоё үзэсгэлэн байна. Тэгээд энэ үзэсгэлэн одоо гал голомт гэдэг зургаан, за одоо хангаан даваа энэ их богд тайрах нутгийн одоо Улс энэ одоо нүнчг гэж энэ цагаан эдний ийм сайхан Монгол ахуйтай зураг ийм юмнууд авчирлаа. Зүгээр би бол сарлагаар үндсэндээ дагнад зурдаг хүн. Ер нь сарлаг зурах их дуртай ийм хүн.